Сайн байцгаана уу? Эдийн засаг бизнесийн удирдлагын сургалт хэрэгждэг аялал жуулчлалын мэрэгжлийн хөтөлбөрийг танилцуулъя. Дэлхийн аялал жуулчлалын түүхэн үүсэл хөгжлийг эртний Грек, Ром, хүннү улсуудын үеэс авч үздэг бөгөөд тухайн үед зөвхөн байгалийн сайхныг мэдэрч алжаалаа тайлах зорилгоор аялах бус аян дайн хийх, жин тээх, худалдаа намаа хийх, бадарчлан хэсүүчлэх, мөргөл үйлдэх зорилгоор алс уулыг зорддог байсан. Итали улсын Венец хотын худалдаачин Марко Поло дэлхий дахинаа нэрээ дурсгах үйл бүтээсэн агуу аялагчдын нэг билээ. Тэрбээр 1269 онд Азийн олон улс орноор аялан явж байхдаа их хаан Хублайн дэргэд 1272-оос 1289 он хүртэл 17 жил алба хааж ийжээ. Монгол улсад 1954-оос 1990 оныг аялал жуулчлалын суур хөгжлийн үе гэж тодорхойлдог ба Монголын хувьд харьцангуй шин залуу салбар юм. Харин Отхон Дингэрэх сургуульд 2005 онд аялал жуулчлал хөтөлбөрөөр эхлэл тавьж эхэлсэн. Нэрээ манай сургууль цалинтай дадлагч хөтөлбөрөөр Япон улс руу нэг жилийн хугацаагаар явж дадлах хийдэг штэ. Аялал жуулчлалын менежмент хөтөлбөрөөр төгсөөд аялал жуулчлал, эдийн засаг, хувийн хөвшил, төрийн болон олон нийтийн байгууллагуудад ажиллах хөрөх чадвартай мэрэгжилтэн болно. Тухайлбал байгаль орчин аялал жуулчлалын яамд салбар хариуцсан мэрэгжилтэн менежер, аймаг нийслэлийн аялал жуулчлалын газарт менежер, аялал жуулчлалын туур оператор компани, туур агентэд менежер, аяллийн хөтөч, зохион байгуулагч, банк санхүү, татвар, даатгал, худалдааны байгууллагуудад менежер, зохион байгуулагч зэрэг олон салбарт ажиллах боломжтой юм. Та бүхнийгээ аялал жуулчлал хөтөлбөрөөр чадварлаг мэрэгжилтэн болохыг урьж байна.